Дэлгэцийн цэнхэр гэрэлд ганцаараа суух мөч. Алдаагаар дүүрсэн код ахин дахин оролцсон ч урагшлахгүй. Зогсонгүй байдал. Би хичээсэн гэхдээ заримдаа хичээл зүтгэл дангаар хангалтгүй байдаг. Алдаа унт бүр. Надад эргэлзээ төрсөн. Би чадна гэж юу? Би энэ мэргэжлээр ажив чадахгүй гэсэн асуулт толгойд эргэлдэнэ. Гэвч нэг алхам шинэ зүйл туршиж үзэх шийдвэр хиймэл оюуныг ашиглах тэр мөчид асуудлууд нэг. Нэгээрээ цэгцэрч эхэлсэн зүгээр нэг хариулт биш. Харин ойлголт. Зүгээр нэг тусламж биш. Харин чиглэл. Би ганцаараа биш гэдгээ мэдэрсэн. Удалгүй эргэлзээ итгэл болж эмх замбраагүй байдал боломж болсон. Би хурдан биш ухаалгаар ажиллаж эхэлсэн өнөөдөр би зүгээр код бичгээс илүү би бүтээдэг шийдэл олдог. Би амжилтад хүрсэн хиймэл оюун миний ажлыг орлоогүй. Харин надад шинэ боломж үүд хаалга нээж өгсөн.